Хариулаад нэршлэгээ уншиж. За чимээг ууцгаарай. Чихчин чинээ гайхад чинийх гэж. Чихэн даав гурав шивнэхэд цээжилсэн нэр. Хүүмэн гэж дуудах ээжийнхээ дуунаар хөл нүцгэн дэгдсэн нэр. Томоогүй насанд сорогчийн ширээн дээр байлаа. 20 насанд цэргийн батлах дээр байлаа. 20 насанд захидлын тогтой дээр байлаа. Онгод төвч найргийн номын хавцсан дээр байлаа. Өөр тоногдсон нэрээ өшөглөж хуглаагүй. Өрөөл бусдад худалдаагүй. Өнгө зүсрийн ширээн дээрээс өвдөг дорон ивээгүй. Гэгэлгэн цайлган энэ нэрээ гэгэн өдөр утасны харилцуурд хашгирч явлаа. Гэрлгүй шин хөнжлийн сэжүүр чивэнж явлаа. Гэр тэргүүлж гэргийдээ доодуулж явлаа. Өөр тоногдсон нэрээ өргөж булхархал өмчлөж яваа энэ нэрээ оюудүүлж унгал гутам шиг заяасан өрийнхээ сэтгэлийг сэвтээж зандхан улаасны мөчрийг хугалсан бол эмгэнэл элен цэцгийнхээ ясыг өндөрлзүүлж эхийн чин сүнс хэлгүй шуу болсон болгоно. Сайн хүн нэрээ гэдэг, сайхан шуу өдөө гэдэг, алсын газар алдрыг дуудахад улсын далба уралдан болсон, уярлын нулимс зовхонд хурж улаан хөхөнгөнд тунам. Эрдний соён борон гэрлэлтэж эх орны нэртэй зүг хэлэгдэн, эцгийн чинь нэртэй хамт яригдана. Чиний нэрийг дуудахад хөлгийн дэл босч байхын золвээ. Чиний нэрийг дуудахад хүний яс хавталзаж байхын зовлон бий. Орчлонд ганцхан насан, олдсон ганцхан нэр, охин номын тэнгэрт од шиг галалдсан нэр, утаа гарсан шинхэн голомтын угалзан цэнхэр дүлэнд гэрэлтэн, уянга нэмсэн өлгийн бөвөний овдс шингэсэн аялгын цацран, нартыг уйсааж, настныг жаргаах нандин сайхан энэ нэр, нацаг доржийн дуулсан миний нутгийнхны нэр, нэрээ хайрлал гэж эх орон минь алаг зүрхэн чивэнсэн, нэрээ бод гэж ичим минь амьд цэрвэндэн загсан, заяасан өрстэй овоглох нэр, залгамж хойрслох хойчдоо өвлүүлэх нэр, төрөхөд өлгийн дэр бичүүлж төгсөхөд чулуун дээр сэлвлээ. За баярлалаа. Хүний нутагт ажиллаж амьдарч байгаа элэг нэгт бүх монголчууд та бүхэндээ Mask Production нийт уран бүтээлчдийн өмнөөс энэ үдшийн гал зохитой халуун